За сайн байцгаана уу? За би өнгөрсөн 7 хоног өөрийнхөө арьсыг онцлуулсан байгаа. За тэгвэл өөрийнхөө арьсыг ерөнхийдөө онцлуулад маш шоконд орсон. За ерөнхийдөө хэлгсэн үйлчлэхдээ маш их нөхцөлттэй. За тэгээд бас хар батгатай. За ерөнхийдөө нөхцөл толб ихтэй, улаалт туралт ихтэй байна гэсэн онш авсан. За тэгээд ерөнхийдөө одоо 10 удаагийн эмчилгээ авах оролцсон байгаа. За тэд 10 удаагийн эмчилгээгээ та бүхэндээ нин үгүй юу хийсэн талаар за ямар үр дүн гарч байгаа гэдэг талаараа хуваалцъя. За эхлээд нүрээ угаанаа. За бүх эмчилгээ эхлэхээс өмнө нүрээ угаагаад за ямар ч одоо будаг тос байхгүйгээр нүрээ угаасны дараа мэдээ алдуулах тос төрөгдөг байгаа. За тэгээд одоо мэдээ алдуулах тосоо ерөнхийдөө хэрэг гүнзгий хэрэг хүчтэй лазер вэ гэдгээс хамаарат 15-аас за зарим нь бүр 30-аас 1 цаг хүртэл ерөнхийдөө тавьдаг байгаа. За би эхний удаа маш зөөлөн ерөнхийдөө орж байгаа учраас 15 минут ерөнхийдөө мэдээ алдуулах тос төрсөн байна. За тэгсний дараа хамгийн эхний лазерт орсон. Тийм час гэсэн мэдрэмж байдаг юм байна. Арсны гүн рүү нэг час гэсэн. 이건 무슨 레이저인가요? 이건 피코 레이저예요. 피코 레이저. 피코 гэдэг 라저. 효과는 피부 톤이 밝아지고 이렇게도 арсны өнгийн аягүй сайруулсан. 색소를 깨서 없애는 레이저예요. За тэгээ одоо энэ нарс дээр үүссэн байгаа холбоонуудыг бүгдийг нь бодлоод алга болгодог тийм лазер. 시작해볼게요. 참을 수 있으시죠? 네. За энэ болохоор арай их тийм гүнзгий чирс гэдэг юм. За лазерт орсныхаа дараа арсыг ерөнхийдөө гүнээсэн цэвэрлдэг, бактерийг нь алга болгодог LED аппаратанд орсон байгаа. За тэгснийхаа дараа за ерөнхийдөө арьс одоо маш их одоо чочордсон байгаа учраас арьс тайвшруулах, нөхөн төлжүүлэх LDM гэдэг аппарат байгаа. За энэ LDM аппарат нь болохоор дотроо олон опшнтэй одоо арьс нөхөн төлжүүлэх, арьс өргөх тийм ээ. За ерөнхийдөө үйлчлэний гих мэтчлэн дотроо маш олон опшнтэй байдаг. За миний арьс одоо нэг ийм басныг би одоо бичлэгэн дээрээс ерөнхийдөө харсан байгаа. За тэгээд LED одоо тайвшруулах аппаратанд орсны дараа ерөнхийдөө моделийн пэг буюу маск тавьдаг. За тэгээд энэ бичлэгийг би ерөнхийдөө өөрөө харахгүй хийж байгаа болохоор ямар ч байсан ингээд тал мал бичсэн байлээ. За таад ойлгоорой. За тэгээд марл тавиад ямар ч ярих боломжгүй учраас за ингээд одоо өөрөө ярьж байна. За энэ пэг бол үнэхээр маш тийм гоё юм билээ. Одоо ингээд лазерт ороод ерөнхийдөө ингээд халцсан тийм ээ нүүр ерөнхийдөө жоохон халуун ингээд өгөөдсөн байхгүй. За тэр LDM нь ч гэсэндээ ерөнхийдөө жоохон нэг бүлээн ч юм уу тийм ерөнхийдөө мэдрэмжтэй байсан. За тэрний дараа энэ маск бол хөв хүүтэн. Одоо жинхэнэ хөргчнөөс гарч ирж байгаа юм шиг бүр тис хүүтэн ийм маск ингээд ерөнхийдөө тавьсан байна. За тэгээд энийг тавьсан чинь бүр арьс цаанаасаа бүр нэг ингээл амар гоё тайвшраад ерөнхийдөө амар гоё мэдрэмж ерөнхийдөө төрд юм байлээ. Одоо ерөнхийдөө эмчилгээнүүдийн дууссан. Одоо мэнгэ ахвал. 괜찮았어요. 오, 완전 артаа онхоо одоо ингээд нөхөн дэлжүүлэлт наадаг байхгүй тий тэрийг айгуу сайн наах хэрэгтэй. Энд өөрөвцтэй байсан ч амар юм уу шүү дээ. Дандаа ажлын хувцастай байсаар байгаа. За одоо мэнгэ ахуулаа за лазерт ороод 1 хоносны дараа байдал ерөнхийдөө нэг иймэрхүү байна. За энэ мэнгэ одоо нэг авсны дараа ингээд нэг усчдаг. За энэ нь болохоор одоо муугалаа тэгж байгаа юм биш. Ерөнхийдөө одоо ингээд одоо энэ наалт маань энэ нөхөн төлжүүлэх наалт маань ерөнхийдөө арсны үүргийг гүйцэтгээд
одоо энэ дотроо ерөнхийдөө маш сайн одоо нөхөн төлжиж байгаа учраас ерөнхийдөө ийм юм гүйцэтгэдэг. За тийм болохоор энийг албаар ерөөсөө авах шаардлага байхгүй. Энэ нь ер нь байвал илүү сайн нөхөн төлждөг гэнэлтэй. За тийм болохоор энэ өөрөө ингээ унах үед нь одоо энэ наалтыг солино гэсэн үг. За тэгээд лазерт орсны дараа ингээ сайн харах юм бол харагдаж байна уу? Миний энэ ингээ жижиг энэ батгах гэх юм уу те ийм юмнууд ерөөхдөө ингээ туурцсан байгаа. За энэ сайн харагдаж байна уу? Энэ нэг юм жижиг юм харагдаж байна уу те? За энэ өвчлөлт бол нэлээ их. За энэ эхний нэг 3 хүртэл ерөнхийдөө ингэж нүнэ арьсаараас жоох юм гардаг. Лазерт орсны дараа яагаад вэ гэхээр арьсан дотор байгаа бас муу юмнууднаас өдөөгдчихдөг. За тийм болохоор эдгээр нь ингээд дотор байсан юмнууд ерөнхийдөө гарч байгаа гэсэн үг. Тийм болохоор энд бол нэг санаа зовх хэрэг байхгүй. Албаар ингэж нэг одоо юу гэх юм хуулах шаардлага ерөөсөө байхгүй. За ерөнхийдөө эмчилгээ одоо сайн явагдаж байна гэж ойлгоход бол. За ингүүл харагдаж байна. За сайн байцгаана уу. За бичлэгээ ерөөсөө хийж амжидгүй. За тэгээд ерөөхдөө бол би одоо лазерт орсноос хойш яг 7 хоног жин өнөөдөр 3 дахь өдөр гэсэн үг. За тэгээд лазерт орсны дараа ерөөхдөө арьс айгүй нэ имзэх болчдөг. За тийм учраас тэр үед нь одоо нэг амар сайн хүчтэй одоо юу гинтэй хүчлээ арилгах бүтээгдэхүүн ч юм уу. За эсвэл бүр амар цайруулахад одоо хүчтэй үнэтэй бүтээгдэхүүнд хэрэглэхээр эсэргээрээ ерөнхийдөө бүр арьсанд бүр чочроогоод жоохон муу байдаг. За тийм болохоор зэрэг одоо лазерт орсны дараа анхаарах зүйлийн нэг нь юу вэ гэхээр айгүй тийм зөөлөн орцтой бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй. За тийм манайхаас одоо нэг ийм бүтээгдэхүүн гаргадаг. За тийм энэ болохоор зэрэг одоо тонер, за энэ болохоор серум. За би бас нэлээд хэрэгэлсэн байгаа. За тэгээ энэ болохоор ингээ крем. За ийм нөгөө 365 days гэдэг ийм одоо 3 ийм бүтээгдэхүүн ингээд нэг сет болгоо гаргаж байгаа. За энэ болохоор зэрэг айгүй зөөлөн бүтэцтэй. За тундраа болохоор нэг ийм хүү зайднаас. За ингээд тундраа хаан цацаад өгчüm. За тэгээ серум. За серум болохоор ингээд серумаа төрчихсөн. За ингээд өмнө нь болохоор зэрэг би ингээл амар яарал зүгээр л нэг юм тос төрхөөл баг ингээл кремээ төрхөөл тэгэл хомтгоо бодоол урал аваад тэгэл явчихдагс ахгүй. Тэгээ тийм болохоор магадгүй миний арьс амар муухай болцсон баг. Тэгээ одоо болохоор жоохон ингээ хичээгээд за ингээд дайл болох шингээж амар нөө төрхийг хичээж байгаа. За тэгээд гоё зөөлөн бүтцтэй болохоор ерөнхийдөө яг лазерт орж байгаа үед бол хэрэглүүл аягүй нэлээд зүгээр. За ингээ гоё амар гоё ингээ шингээгээд нарны тос байгаа. За нарны тос ерөнхийдөө хардаа одоо энэ 50 нэмэх за PA тэгээд 3 нэмэхтэйг нь хэрэглүүл хамгийн чанартай. Одоо ялангуяа 100-ны цагт энийг бол маш сайн төрөх хэрэгтэй. За нүрээ боддгоо хүмүүс болохоор зэрэг өдрийн бараг 3 удаа төрхүүл ерөнхийдөө бас зүгээр. Бид нар ч гэхдээ нэг нүрээ бодчаал дээр нь пүдэр тавьж мавч гарсан жоохон. Дахиад цэвэрлээд байгаа жоохон хэцүүчтэй. За зүгээд. За энэ наалтаа болохоор мингний наалтаа болохоор 2-7 хоног наах хэрэгтэй.
За тэгээд нөгөө нэг нарны тус амар сайн түрхэх хэвээр. Одоо яа тэгэхээр зэрэг лазерт орсны дараа ерөнхийдөө одоо энэ нөгөө жижиг одоо энэ нөхсөв толбнууд тий одоо сэвчээд юм уу бүгдийг ингээд нөгөө одоо лазердад буталсан байгаа гэсэн. За энэ үед нь нарны хитээгаа ингээд туяа тусчхаараа шууд тэрэн сорив болоо үлдчихдэг. Одоо ялангуяа энэ минг цэнг авах ч юм уу тий одоо энэ лазерт орсны дараа шууд сорив болчдөг учраас илүү одоо нөгөө тодорчдөг гэсэн. Зарим хүмүүс болохоор зэрэг нөгөө лазерт орсны дараа илүү тодорцсон байна гэдэг. За энэ юунаас болж байгаа вэ гэхээр зэрэг маш хүчтэй лазераас бас нөгөө нэг одоо эхлээ зөөлөн одоо тий зөөлөн лазераар ингэж нөгөө нэг одоо арсыг ингэж эхлэх ёстой байтал анханаас нь амар шууд хүчтэй лазер ингэж яачаар тэр нь бас шууд сорив болчдөг. Тэгэхээр нөгөө нэг сэвхтэй тол бид нэг бүр тодорчдөг гэсэн. За тэгээ бас одоо би чинь 2-7 хоногийн дараа очих хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр ингээд 7 хоног өнгөрцөн. За тэгээд дахиад 7 хоногийн дараа байж аж 2 дахь орно гэсэн. За тэгээ ер нь ингээд өөр одоо хийлгэж байгаа хүмүүсийг ингээ харахаар яг нэг 3-4 дөхөөсөө эхлээл амар гоё болоод ирж илээ. Тэгээд эхний удаадаа бол нэг амар сүртэй одоо үр дүн гэхээсээ илүүгээр юу гэх юм те одоо ингээд арсыг дасгаж байгаа тийм одоо эхний 1-2 удаа нь арсыг ингээд дасгааж очроогоод те ингээд дотор нагаа юм гараад одоо миний нөгөө гарч исэн юм бол ерөнхийдөө бол гайг болцсон. Ер нь бол байхгүй бол за дэрүүгээр ингээд нэг жоохон байгаа. За тэгээ эднэрэн дараа удаагийн лазерт орохоор бас дахиад гарах юм уу яах юм сайн мэдэхгүй. Нэг юм гарчихсан. За тэгээд ерөнхийдөө бас ингээд харах юм бол бас арай гайгүй болж байгааз. Бүр нэг амар үе бодвол ямар ч байсан одоо надад нэг удаа орсны дараах ямар өөрчлөлт байгаа вэ гэхээр зэрэг нэгдүгээрт будаг аягүй сайн шингэж байгаа. За өмнө нь ингээ ерөөс барцаагаад идэгсэн аахгүй ингээ төрөхгүй ингээд бараг те ерөөсө шингэхгүй ялангуяа одоо энэ ирүү ч юм уу энэ хайв ерөөсө ингээ шингэхгүй за тэгэл жоохон байж байгаа л амар ингээ тослогтоол бодсон бодаагүй ингээ болчдөг гэсэн аахгүй. За тэгэнгүүтээ хоёрдугаар талхаараа зэрэг ингээд одоо юу гэх юм арьсан дотор нэг юм час гэсэн тийм мэдрэмж тэр нь амар өвдөлттэй тийм биш. Одоо зүгээр юу гэх юм нэг тийм чимчгэнэл те ингээ ямар нэгэн амины арьсан дотор ингээ гүнд одоо ямар нэг юм болоод байгаа юм шиг тийм мэдрэмж төрөөд байгаа. Угаасаа ингээ лазер чи арьсны гүнд нөлөөлөд те бас ингээ нөлөөж байгаа учраас магадгүй тэгж байгаа. Тийм болохоор ингээ нэг тийм юу гэх юм час гэсэн мэдрэмж бол ерөнхийдөө байгаа. За дээр нь ингээ халуун ерөнхийдөө одоо ингээ халууныг амар хоригдохгүй саавн ч юм уу. За тэнгуүтээ дээр нь арх таймх хориглоно. За дээр нь хүчтэй амар нуунд тасгал хөдөлгөөн айгу хориглдог. За тэгээ би нөгөө нэг эртээд нэг юу яцахгүй юу нөгөө 0 угаах гад амар ингээ ууранд ингээ удаан байцсан чи ингээ дайрсан ингээ амар халууд өгөөд ирж илээ. Тэгээ ерөнхийдөө бол тиймэрхүү юмудаас ер нь жоохон болгоомжтой байх ёстой юм байлээ. За нэг тиймэрхүү байна. За дээр нь би одоо ямар арга хэмжээ авч байгаа гэхээр гарахтаа юм алгаа өмсөж байгаа. Ийм нарны малгай амар сайн өмсөд ягаад тэгэхээр нөгөө сорив болчих учраас те ингээд нарны малгай ингээд аягүй сайн өмсөж байгаа. Тэгээ нөгөө ажлын утсан дээр нарны малгай өмсөхөр амар инээдтэй л харагдаад байдаг. Гэхдээ одоо тэгээ авах те үнэтэй юм авч байгаа юм. Үнэтэй одоо нөгөө ийм юу гэх эмчилгээ авч байгаа юм чинь ингээд бас өөрийн арчилгаа бас амар чухал ер нь хийлгэсний дараа. За тэгээд ерөнхийдөө нэг иймэрхүү байгаад байна. За одоо дараагийн 7 хоногт авахтаа тэгээ ерөнхийдөө арай жоохон өөрчлөлт гарах байх. Тэгээ одоо л ерөнхийдөө ингээ ямар ч байсан ингээд нэг тийм амар ингээ гинттэй пүг гэж харсан. Өөр хайр салцсан юм шиг тийм мэдрэмж бол байхгүй. Угаасаа тэгвэл тэгэл хүн болгол гоё хайртай байна шүү дээ. Тийм учраас за ямар ч лээсэн иймэрхүү юм байд юм байна. Иймэрхүү одоо мэдрэмж байд юм байна гэдгийг ингээ та бүхэнтэй хуваалцаж байна. За тэгээ та нар гоё энэ эмчилгээ те өөр бас төрлийн лазерууд манайд бас зөндөө байдаг. За одоо ялангуяа 100 болж байгаа учраас те одоо өвсний лазер ч гэх юм уу. За тэнгуүтээ одоо сугнаас айгүй хөлс гардаг те хөлс гараад үнэр их гардаг тэр үе тэрэндэн тарьдаг одоо тариа ч гэх юм уу те тиймэрхүү юмнууд юм л ихэд зөндөө байгаа. Тэгээ та нар өөр бас одоо зүйл сонирхож байвал бас ингээд асуугаарай. За мэдэхгүй юм байх юм бол за би ч гэсэндээ бас адилхан өөр ингээд сураад те өөрөө мэдрээд ингээд явж байгаа. За тийм болохоор ингээ хамтдаа гоё ингээ суралцаад бас хамтдаа гоё хайртай болоод тий
хамтдаа ингээд гоё хөөргөн болцгоё. За тэгээд бас манай энэ бүтээгдэхүүнийг бас сонирхож байгаа хүмүүс авах юм бол за надтай холбогдоод за авч болно. За энэ 3 сет нь болохоор 77,000 гэдэг. За энэ 3 дээрээ за тэгээд ингээд нөгөө нэг юмнууд нь нарны тос байгаа, гарны тос байгаа. Энэ гарны тос нь амар гоё. За дээр нь маск байгаа. Одоо би маск одоо хэрэглээд ганцхан л үлдсэн байна. Юм гэж байгаа. За тэгээ ер нь бол амар гоё. Амар сэтгэл хангалуун байгаа. За тэгээд одоо тийм манай дээр цаг авахыг хүсэж байгаа. Эсвэл одоо энэ бүтээгдэхүүн ингээд сонирхож байгаа хүмүүс авах юм бол за надтай холбогдоод яг миний энэ пэйжээр за тэгээ гоё захиалгаа өгөөрэй. За тэгээ дараагийн 2 дахь одоо юугаараа имчилгээгээр уулзцгаая. За баяртай.